Багасаа техникт дуртай, машин барих хоббитой байсан. Аавыгаа дагаж гүйсээр байж байгаа. Тэгээ машины нэг юм янзлах ч юм уу, одоо нэг свечийг нь янзлах ч юм уу, дугуйг нь янзлахаар тэгэл нэг юм сонин дуугараад байдаг. Нөгөөх нь нэг жоохон юмд л тэрийг янзлангуут эргээл зүгээр болчдөг. Тэрэнд нь хорхоосоор ээж гол тэгэл техник дуртай болсон ах л та. Таксины жолооч хийхээс өмнө бол олон жил кондуктор хийсэн. Ууртай хүнийг инээлгээ гарна, инээж байгаа хүнтэй улам энерги өгнө, хүн болгонтой тулж харьцах нь аягүй гоё таалагддаг байсан. Кондуктор бол өглөө 4:30-д босно. А орой 11 12 гээл бугна. Яг ирээсээр гараа болно. 14 оноос хойш таксины жолооч хийж байна. Тэгэхээр тэр хэцүү байсан л да. Гар өргөн суухад янз бүрийн асуудалтай эдэн төгрөг гарах хэвээр, тэдэн төгрөг гарах хэвээр гэж аягүй маргаан гардаг. Тэгээ хүн олдох олдохгүй түгжээнд орчдөг. UV кафер үйлчлүүлэхэд бол дуудлага аваад өглөө орой хэдэн цагт ч байсан хамаагүй өөрийнхөө тааваар явждаг. Бидний орлого бол 100%-аар нэмэгдсэн гэж бодож байгаа. Иргэд ч гэсэн гадаа даарж хөөрөхгүй, халууцахгүй, машин дээр хүлээхгүй, гэрээсээ дуудчихдаг болохоор амар байдаг таксигаа.